шин технологи гэхээр манай хэн нэг буруу ойлголт байна. Энэ юу гэхээр шин технологи орж ирж байгаа гэхээр нэг айдас хүйдэд автчихэдэг. Тэний террорист халдлага болох гэдэг юм шиг ханддаг байдлаа. Одоо болох ёстой. Шин технологи бол инновац, баялаг бүтээгчдийг дэмжих хөрөнгө оруулалтын одоо нэмэгдүүлэх ийм л зорилготой шүү дээ. Тэгэхээр гадны улсуудад болоод одоо дэлхийн олон улсууд өнөөдөр виртуал хөрөнгө оруулалтыг дэмжиж виртуал хөрөнгө оруулалтын замаар бол энэ хамгийн шилдэг бас хөрөнгө оруулалтын шинэ арга зам юм а гэдгийг зөвшөөрөөд явж байгаа. Тэгээ нэгэнт хөдөлсөн гал тэргэнд одоо багтаад суух бол шаардлага бол биднэрт байгаа юм байна. Тийм учраас энэ дээр нэг зүйлийг асуух гэдэг юм а. За хууль зүйн амны зүгээс энэ хуулийг боловсруулахдаа виртуал хөрөнгө оруулалтын хууль гэж хэрвээ одоо томьёолж байгаа бол яагаад энэ хууль чинь бүхэлдээ крипто валютыг зохицуулсан хууль юм бэ? Виртуал хөрөнгө оруулалт гэвэл крипто валютаас гадна тэр одоо виртуал хэлбэрээр одоо илгээж байгаа зураг, дуу энэ төр чинь бүгдээрээ виртуал хөрөнгө оруулалт мөн шүү дээ, үнэлүүлдэг. Энийг яагаад зохицуулж өгөхгүй байгаа юм бэ? Хэрвээ тэг юм бол өнөөдөр наад хуулийг крипто валютын хууль гэж нэрлэмээр байна. Хоёрт хувь хүн яагаад өнөөдөр хөрөнгө виртуал хөрөнгө оруулалт виртуал эзэмшигч байж болдгүй юм бэ? Хөрөнгө эзэмшигч. Тэгэхээр гадны улс орнуудад болж байгаа одоо улс орнууд байгаа дижитал биржүүдээр дамжуулаад хөрөнгө оруулалтаа явуулдаг, тэндээ зарж борлуулдаг арилжаалт юм руу яваад Монголд хөрөнгө оруулалт чи ирэхгүй шүү дээ. Хэрвээ ингээд өндөр шалгуур тавиад байвал. За гуравт бол өндөр шалгуур тавьж гинэ. За яг энэ дэр бүртгэж байгаа юм байна. Гэхдээ энэ өндөр шалгуур тавиад үүний чинь яг одоо шалгуурын хангасан түнд нь нийцэж ажиллах тийм хүний нөөц та нарт байгаа юм. Санхүүгийн зохицуулах ороо өнгөрснөө одоо өнөөдөр өмнөх ажлаа дийлэхгүй болж байгаа шүү дээ. Төв банк санхүүгийн зохицуулах ороо ихд ийм чадамж байна. Та нар крипто валют та энэ виртуал хөрөнгө оруулалтаас ялгаж чадчих нь үү гэж том асуудал байна шүү дээ. Ер нь гадагшаа явж байгаа хөрөнгө оруулалтыг дотооддоо яаж үлдээх вэ гэдэг л ийм л За Монгол банк их 50% дээр хэлэх шаарлаа. Учирлал гишүүний асуусан асуултанд хариулъя. А учирлал гишүү виртуал хөрөнгө гэдгийг илүү өргөн утгаараа одоо юу гэдэг ойлгох хэрэгтэй юм биш үү? Энэ чинь зөвхөн крипто валютын тухай хууль юм биш үү гэж бол тодруулж авах шиг байна. А олон улсын мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх байгууллагаас гаргасан виртуал хөрөнгө гэдэгт юуг агуулах вэ гэдэг тодорхойлолтонд бол дижитал хэлбэрээр арилжаалагд хувирах шилжүүлэх боломжтой төлбөр тооцоонд эсвэл хөрөнгө оруулалтын зорилгоор ашиглагдах боломжтой үн цэнийг тодорхойлно гэж бол оруулсан байгаа даа. А мөнгө угаах терроризмтэй тэмцэх нь олон улсын байгууллагын зүгээс бол энэхүү тодорхойлолтыг гаргахдаа олон улсын түвшинд хилцүүлж нийтдээ 6 удаагийн хилцүүлгээр гишүүн орнуудаас санал авсан. А санал авсны үндсэн дээрээс бол энэ виртуал хөрөнгө гэдгийг бол яг энэ чиглэлд нь ойлгоно гэж үзэж байна. А гишүүний төрөний асуусан тэр уран зураг болон бусад одоо хөрөнгөөттэй холбоотой одоо ойлголт нь бол ардталтаа ямар нэгэн үн цэн бүхий зүйлээр бол баталгаажиж байгаа. Боёо одоо хөрөнгөөр юм уу одоо ямар нэгэн зүйлээр баталгаажиж байгаа хөрөнгө учраас энэ виртуал гэдэг үгийн агуулганд бол нийцэхгүй байгаа учраас бол олон улсын жишг хандлагад байгаа хүн виртуал хуулийн тодорхойлолтыг бол олон улсын жишгийн дагуу авсан. Асуулт асуусан гишүүнээ төрсийг туслах дэлгэцтэй өгч юмэр байна шүү. Асуултаа тодруулах. Жишээлбэл асуултаа тодруулах. Санхүүгийн зохицуулах хорооны тэр хүний нөөцийн чадвартай холбоотой асуудалтар бол энэ хуулийг дагаад бол төрийн албан тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл дагалдаж орж ирж байгаа. Энэхүү хуулийн төслөөр бол мэдээлэл технологийн өндөр чадвартай ажилтан албан хаагчдыг санхүүгийн зохицуулах хороонд ажилуулах тэтгэрийн цалин урамшууллыг бол төрийн албаны одоо цалингийн шатлал итгэл зүйрийг бол өөрчлөх замаар бол өндөр мэдлэг чадвартай мэдээллийн технологи ажилчдыг зохицуулалтын байгууллагууд ажиллах тийм боломжийг бол нээж өгч байгаа. Энэ хүрээнд бол өндөр техник технологийн одоо инновацийг санхүү учруулах гишүүнд 1 минут нэмж өгөө. За хэрвээ ийм өндөр шалгуур тавиад байх юм бол наад одоо виртуал хөрөнгө эзэмшигч нар ча гадны бирж дээр л одоо энэ хөрөнгө оруулалтаа хийж эхлэх. Гадны хөрөнгө оруулалтыг огт татгаа болно. Гадны хөрөнгө оруулалт орж ирэх арга замыг нь хаана. Тийм учраас энэ босгоода багсгая гэж санал хэлээд байна. Дээрээс нь хов хүн яагаад өнөөдөр энэ виртуал хөрөнгө эзэмшигч болдгүй юм бэ? Энэ хуулийн дээр болохгүй гэж заасан биз дээ. Хэрвээ ингэ заачиж байгаа бол Малтагийн ч юм уу
одоо гадны улс орнуудын бирж дээр л хөрөнгөө гаргаад хөрөнгө оруулалтаа татах боломжгүй болж байна. Тэгэхээр Монгол руу оруулж ирэх хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зорилго энэ хуулинд бас байх ёстой шүү дээ. Хууль зүйн амнаас тодруулъя. За 84 дээр бас энэ төрч байгаа хэрэглээ. За бидний уучлагчны асуултанд хариулъя баасан дэрч. Виртуал хөрөнгийн үйлчлэгийг үзүүлэгчийн тухай хуулиар энэ үйлчлэгийг үзүүлэгч нь бол компани байна шүү. Өөрөөр хэлбэл хуулийн этгээд байна. А харин энэ төрлийн үйлчлэгийг авч байгааг бол хязгаарлаагүй. Хин ч байж болно. Иргэн байж болно, хуулийн этгээд байж болно. Энэ дээр бол уучлагчны ямар нэгэн хязгаарлалтыг бол тавьж өгөөгүй. Энэ виртуал хөрөнгийн үйлчлэгийг үзүүлэгчтэй тухай. А та түрүү асуусан яг энэ чиглэлээр энэ өөр мэдээллийн технологи өндөр технологи шаарддаг учраас яг энэ чиглэлийн нарийн мэрэгсэн өндөр мэрэгсэн төрийн аль багш одоо яг бодит байдал дээр өндөр байгаа юм уу байхгүй. Энэ бол үнэхээр төрийн албанд бол энэ цөлөө цахим шинжилт маш хурдтай өгч байгаа тохиолдол энэ бол хомс байгаа. Тэгэхээр бид нар энийг зохицуулахын тулд энэ үйлээ дагуулад төрийн албаны тухай үйлдэл өрчлөж оруулж байгаа. А мөн мэдээлэл авах эрхийн тухай хувь хүний нууцын тухай хууль цахим гарын үсгийн тухай хуулийг бид дагалдуулаад мөн адил бас энэ чиглэлийн төрийн үйлчлэгээний албаа гэсэн энэ IT-ийн чиглэлийн хүмүүсийг бэхжүүлэх талаар холбогд хуулийн зүйлийг засгийн газраас өргөн барьсан байгаа маа. Энэ хуулийг дагалдуулаад төрийн албаны тухайд өөрчлөлт оруулж байгаа төрөө би хэлсэн төрийн албаны зөвлөлийн саналыг үнэлээд энэ төрийн үйлчлэгээний албан тушаалын ангилалд яг энэ мэдээллийн технологийн чиглэлээр өндөр мэрэгсэн нарийн мэрэгчлийн хүмүүсийг одоо бусад ТТ одоо албаа гэсэн царай өндөр зэрэглэлээр салинжуулдаг байя. Ингэснээрээ бид санхүүгийн зохицуулах хороо маань энэ одоо өндөр технологи тэр нарийн мэрэгчлийн програм хангамж дээр ажиллаж байгаа одоо хуулийн этгээд болон иргэдийн хэрэг шиг хамгаалах юма гэж үзэж байгаа маа. Энэ цалингийн шатлаараа. Усны хурлын гүшүүн Содномын шин зөрөх асуулт асууя. Яг энэ хуулийг өчигдөр баян горон дээр ярихад нь би бол бас